За, сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн бичлэгээр та бүхэндээ эрүүл зөв бие, эрүүл зөв хооллолтын манифест бичлэгээрээ уулзаж байна. За, ингээд далд ухамсараа, өөрийн бие махбодыг, сэтгэл санаагаа эрүүл амьдралд бэлдцгээе. Би бол эрүүл чийрэг. Би өдөр бүр өөрийн биеийн төлөө дасгал хийж байхдаа аз жаргалтай байдаг. Дасгал хийнэ гэдэг бол миний амьдралын хэв маяг. Би гүйх дуртай. Би алхах дуртай. Би эрүүл чийрэг амьдралд дуртай. Би зөв хооллодог. Би өөрийн ходоод руу орж байгаа хоол хүнсэнд анхаарч чаддаг. Миний амьдралыг тодорхойлооч гэвэл эрүүл амьдралын хэв маяг гэж би хэлнэ. Би бол эрүүл чийрэг. Дасгал хөдөлгөөн, чанга бие бол миний хэв маяг. Би дасгал хийх дуртай. Би ууланд алхах, гүйх, агаарлах, өдөр бүр дасгал хийхдээ би улам бүр эрч хүчтэй болж тархи, оюун санаа минь улам сайн ажиллаж байгааг би мэдэрдэг. Би дасгал хийх дуртай. Миний амьдралын хэв маяг бол эрүүл зөв хооллолт юм. Эрүүл зөв хооллолт нь миний бие организмыг эрч хүчтэй, цог золбоотой амьдрахад тусалдаг. Би бол эрүүл чийрэг. Дасгал хийнэ, эрүүл хооллоно гэдэг бол миний амьдралын нэг хэсэг. Би яаж зөв эрүүл хооллохоо мэддэг. Би үргэлж энэ ходоод руугаа орж байгаа хоол хүнсэнд анхаарч зөв хооллож чаддаг. Би бол эрүүл чийрэг. Би өдөр бүр дасгал хийж эрч хүчтэй, цог золбоотой амьдралд амьдарч байдаг. Би сонголт хийх бүртээ эрүүл зөв хооллолтыг сонгож чаддаг. Би өдөр бүр дасгал хийдэг. Дасгал хийсний дараа миний сэтгэл санаа улам бүр жаргалтай болдог. Эрүүл зөв хооллоно гэдэг бол миний амьдралын салшгүй нэг хэсэг. Би бол эрүүл чийрэг. Би дасгал хийх дуртай. Би бүжиглэх дуртай. Би үргэлж аялаж, алхаж, байгалийн сайхныг харах дуртай. Миний амьдралын хэв маяг бол эрүүл амьдралын хэв маяг юм. Би бол эрүүл чийрэг. Би өдөр бүр өөрийн биеийн төлөө дасгал хийж байхдаа аз жаргалтай байдаг. Дасгал хийнэ гэдэг бол миний амьдралын хэв маяг. Би гүйх дуртай. Би алхах дуртай. Би эрүүл чийрэг амьдралд дуртай. Би зөв хооллодог. Би өөрийн ходоод руу орж байгаа хоол хүнсэнд анхаарч чаддаг. Миний амьдралыг тодорхойлооч гэвэл эрүүл амьдралын хэв маяг гэж би хэлнэ. Би бол эрүүл чийрэг. Дасгал хөдөлгөөн, чанга бие бол миний хэв маяг. Би дасгал хийх дуртай. Би ууланд алхах, гүйх, агаарлах, өдөр бүр дасгал хийхдээ би улам бүр эрч хүчтэй болж тархи, оюун санаа минь улам сайн ажиллаж байгааг би мэдэрдэг. Би дасгал хийх дуртай. Миний амьдралын хэв маяг бол эрүүл зөв хооллолт юм. Эрүүл зөв хооллолт нь миний бие организмыг эрч хүчтэй, цог золбоотой амьдрахад тусалдаг. Би бол эрүүл чийрэг. Дасгал хийнэ, эрүүл хооллоно гэдэг бол миний амьдралын нэг хэсэг. Би яаж зөв эрүүл хооллохоо мэддэг. Би үргэлж энэ ходоод руугаа орж байгаа хоол хүнсэнд анхаарч зөв хооллож чаддаг. Би бол эрүүл чийрэг. Би өдөр бүр дасгал хийж эрч хүчтэй, цогц холбоотой амьдралд амьдарч байдаг. Би сонголт хийх бүртээ эрүүл зөв хооллолтыг сонгож чаддаг. Би өдөр бүр дасгал хийдэг. Дасгал хийсний дараа миний сэтгэл санаа улам бүр жаргалтай болдог. Эрүүл зөв хооллоно гэдэг бол миний амьдралын салшгүй нэг хэсэг. Би бол эрүүл чийрэг. Би дасгал хийх дуртай. Би бүжиглэх дуртай. Би үргэлж аялаж, алхаж, байгалийн сайхныг харах дуртай. Миний амьдралын хэв маяг бол эрүүл амьдралын хэв маяг юм. Анхаарал тавиан сонссон та бүхэндээ баярлалаа. Танай гэр бүл танд бүх сайн сайхан зүйлийг хүсэн ерөөж байна. Аз жаргалтай, эрүүл саруул, сонирхолтой, элбэг хангалуун амьдралыг хүсэж байна. Баярлалаа. Баяртай.